Өнгөрсөн 2024 онд нийслэлийн хэмжээнд 15 том хүн 4 хүүхэд усанд осолдож амиа алдсан бол 2025 он гарсаар нийслэлд 1 хүн осолджээ. Иймээс зуны улиралд иргэдийн аюулгүй байдлыг хангах завь дэргүүл ажиллаж эхэллээ. За тэд 9-р сарын 21-ний хүртэл туулгол дагуу ажиллах юм байна. За үзэгчдээ НТV-гийн сурвалжлах баг туулгол дагуух аврах бүлэгтэй хамтын удаагийн сурвалжлагаа бэлтгэж байна. Тэгэхээр зуны турш 4 аврах бүлэг 2-2-ороо өдөртөө ээлжлэн за иргэдийн амнаас аюулгүй байдлын төлөө өдрийн турш бүхэл өдрийн турш 24 цагаараас ажилладаг байгаа. За ингээд аврах ажиллагаанд бид бас сая хамт явж байхад эрэг дагуу бол хараа хилдэггүй бага насны хүүхдүүд бол тоглож байгаа их харагдаж байна. За мөн одоо насан туршидтын тухайд бол ариг согтууруулах хундаа зүйлх хэрэгэлсэн байдалтай за мөн таарч байна. За гих мэтчлэн ийм хайхрамжгүй байдлаас үүдэж иргэд амнасаараа хохирох ийм тохиолдлууд гардаг байна. Амар цоголгын үед одоо бага насны хүүхдийг хараагийн хялтгүй орхидог, үлдээдэг. Тэрнээс болондоо гол усан хүүхдүүд эрсдэх магадaltaй байдаг. Тэгээд найз нөхдөөрөө зугаалж явах үедээ одоо басин сэлж чаддаг, би гол сэлж чаддаг гэдэг амгсаж би биендээ харахаж одоо гол руу орж эрсдэх тийм аюултай байдаг. Завь дөрүүлээр явж байхад одоо усанд олцсон дуудлагууд ирнэ. Утасны утсаараа гэдэг шууд утсаар одоо залгаалаа ингээс ороод ирнэ. Тэгэл бэлэн байдлаа хангаад дараагийн дуудлага руу явна завь дөрүүлээр явж байгаа. Тус бүлгийн гишүүн ангараг өнгөрсөн 6 жил ажиллахдаа нийт 234 хүний амьсгалыг авраг хамгаалжээ. За иймээс нийслэлийн шилдэг аврагчаар тодорсон байна. Түүний хувьд томчуудын хариуцлагагүй байдлаас үүдэж хүүхэд осолдоход хамгийн хэцүү байдгаа хуваалцаж байлаа. За аварсан тохиолдол гачууртд 6 настай хүүхэд живж байхад яг живж байгаа тохиол бид нар завь тэргүүлийн үүргийг гүйцэтгэл явж байхад яг ингээд урсаад орж ирчихсэн. Тэр үед яг гаргачихсан. Гэхдээ усны осол нөгөө маш хурдан болдог. Ерөөсө 3-5 минутын дотор очиод гарахгүй бол тэгэл тэр хүн юу амьдрахгүй болох. Маш хурдан шуурхаа аврах ажиллагаа явуулж аврахгүй бол. Одоо нөгөө тэр чи одоо 21 онд 22 онд нөгөө маршлийн гүрний тэнд 4 хүүхэд нэг дор өнгөртнө тогтоод усан өнгөртөхдөө тэр л ер нь мартагддаг үү. Ер нь сэтгэлд ер нь амар тод үлдсэн. Маш имзэглэмээр яг ингээд дөрүүлээ нэг дор усанд интцсэн баг. Тэр ер нь их мартагддаг. Яг аврах ажиллагаанд оролцож байсан. Одоо тэр эцэг гэхээ ер нь халамжгүй анхааралгүй байдлаас болоод хүүхдүүд уурсан том хүн цогтой хүмүүс уурсан. Тэгээд одоо нэг нь одоо урсчихвал чаддгүй тэгэл араас нь орно шүү дээ. Тэгэл одоо хэдэн гол усаар бол хайрх уухгүй хүүхдүүдэд араал байж болно доо. Гол өслөө битгий хамаагүй ойртоорой л нэг аврах бүлэг 6 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг байна. За иргэд голыг басайн шиг бодож хөл алдах нь түгээмлэдэг байна. За ийм дэргэдийг зуны турш анхаарал болгоомжтой байж хүүхдүүдтэй хараа хяналт сайдар тавихыг сэрэмжлүүлж байлаа.